Ер нь энэ түүхэд үйлдэлийн тогтолцоог урд өмнө байсан тэр уламжлалт сайн тогтолцоог эргэж сэргээх, мал аж ахуйг хоршоожуулах, ер нь мал аж ахуй түүхэд үйлдэлийн тогтолцоон шинэ эргэлт гарах энэ бодлогын асуудлыг ер нь ойр үед яаж төлөвлөх ёстой юм бэ? Томхон харж хуучин шиг одоо зах зээлийн үеийн шинэ маягийн нэгдэлч хөдөлгөөн биш юм аа гэхэд өөр юмар хэлбэр ажиллах том далаас төлөвлөгөөний асуудал шүү дээ. Тэгвэл энэ түүхий таягддаг хэврээл байна. Анхан шатны болон дунд шатны боловсруулалтыг эцсийн бүтээгдэхүүн боловсруулж гаргаж иж ноос ноолуур аль шир түүхийдээ гаргадаг болох хаягддаг болох тийм тогтолцооны асуудал асуудал шүү дээ. Хоёрдугаар асуудал нь энэ дашрамд ер нь хашаа хорооны зээл авах гэж нэгж баахан шуугиан тэгдлээ. Одоо гадаа дотооддгоо бөөн шүүмжил өрнөлөө. Тэгээ энэ үнэхээр тэр хагас эрчимдсэн мал аж ахуй болох гэж байгаа бэлчээрийг хашаажуулж тарил урмал тарих гэж байгаа. Тэгээ тэрний хашаа хороо шин загварын тэр мал аж ахуй хагас суурин мал аж ахуй хашаа хороо хэлж байгаа мó. Зөв ойлголт өгөхгүй бол одоо нэг хашаа хороонд авцсан ил болох гэж байгаа юм шиг Монгол улсын өрийг нэмэгдүүлэх гэж байгаа юм шиг юм буруу ойлголт нийгэмд өгцөн. Тэгээ энэ улмаар дараа дараагийн хилцүүлэгч гэсэн сөрөгтөн төлөө уулзралоо танилд. Тэгээ арай шинэ олон улсын байгууллага бүхэл бүтэн яам нэг айлын хашаа хороо засахад Азийн хөгжлийн банкны зээл авах гэж байгаа гэж бодохгүй байна л да. Тэр энэ дээр бас яг энэ ташрам таад бас нийгэм зөв мэдээлэл өгөх хэрэгтэй байна. Үнэхээр тийм авах гэж байгаа бол одоо энийг өөрчлөх хэрэгтэй. Гэтэ энэ өөрчлөх нь төслийн зохицуулах нэгж дээр байдсан шүү дээ. Тэгвэл их хурлаас чиглэл өгөөд одоо энийг үр ашигтай зарцуулах тэр зээлийг жилийн 2.7% хүтээв үлээ. Ийм нэг хөнгөлтэй зээлийг тэгээ урт хугацааны 20-30 жилийн хугацаатай энэ зээлийг их зөв үр ашигтай ашиглаж мал аж ахуйд бас хувь нэмэр болвол нуур амьсгалын өөрчлөлтөнд тасан зохицож бэлчээр хамгаалах, бэлчээр ургамал тариалах, тэгээ шинэ маягийн модернизац их бэлчээр юм мал аж ахуйдаа модернизац хийж уламжлалаа шинжил тулгуурч хөгжүүлэх талаар энэ ямар хувь нэмэртэй зөв ойлголт өгөх тэр юмнуудаа та хэд сайн мэдээллийн дашрамдаа өгмөр байна л да. За ингээд 82 загж байгаа мэд цагаан сайд тодорхой хариулъя. За түүхийн бэлтгэлтэй холбоотой бид нар дээр гарч байгаа асуудал бол ерөнхийдөө түүхийн бэлтгэлийн систем болон одоо таны хэлж байгаа бид нар малчтыг хоршоолуулах түүндэр суурлаж эдийн засгийн өгөөжийг нэмэгдүүлэх хоршоол малчтыг хоршооллыг дэмжих зорилгоор төрийн урамшуулал дэмжлэг тэр чиглэл рүү байхаар бид нар зохион байгуулалт хийгээд явж байгаа. А 90 зүгээр одоо том утгаараа хараад үзэх юм бол бид хөдөө жоохон биржийг сонгодог утгаар нь ажилуулах хэрэгтэй. За бид нар биржийн хуулийг батлаад өнөөдрийг хүртэл амжилтгүй ажилладаг шалтгаан бол энэ биржийг бид нар зах зээлийн арилжааны субъектээр нь ерөнхийд нь бий даалгаж явуулаагүй яамны харьяанд байлгаад байгаа нь бол одоо өөрө хамгийн оновчгүй шийдэл байна. Энэ биржийг зах зээлийн ямар бий даач эдийн засгийн харилцаанд оролцох энэ зарцыг бас бид нар хааж өгсөн байна гэж харж байгаа. Ер нь цаашдаа бид нар бол биржийн тухай хуулийн өөрчлөлтөн дөр бид манай зүгээс тавьж байгаа санал бол Батэрдний шахалтад хийж байгаа явж байгаа хуулийн төсөл байгаа. Энэ дээр биржийг энэ өдөөж хүн сайдын болон одоо энэ төрөмж орооных нь мэдлээс гаргаж одоо бий даасан одоо хөрөнгө биржийн зарчмаар ажилуулах. За энэ дээр харин хөдөөж хүн салбар мал аж ахуй эрүүл мэнд даатгал системийг ашиглан хуршилтын системийг ашиглан биржийн арилжаанд орж түүх мал болон газар тариалгын бүтээгдэхүүний түүхийн өсөлтөх чанарыг дэмжлүүлэх чиглэл дээр бодлого гаргаж ажиллах нь хамгийн зөв оновчтой бүтэцлийн тогтолцоо болно гэж харж байгаа. За Азийн хөгжлийн банкны асуудлаар бол одоо буруу ташаа мэдээлэл явж байгаа. Энэ дээр бол энэ төслийн зорилго бол уур амьсгал төсвөрлөх чадвартай мал аж ахуй хөгжүүлэх төсөл байгаа. За нийтдээ 30.4 сая долларын өртөгтэй 2.2% хүүтэй. За энэ зээл бол гол асуудал нь дөрвөн аймагт сонгож авсан Монгол улсын хамгийн олон том ал бүхий бэлчээрийн даац хэтэрсэн дөрвөн аймаг уу. Нэг аймаг нь 6.5 саяас дээш малтай дөрвөн аймагийг сонгож авсан. Тэр дөрвөн аймагт 420 сумын 14 орчим мянган малчтыг хоршооллох замаар бүс нутаг хаяа залгаж байгаа хэлбэрээр нь хоршоолуулах замаар малынх нь хагас эрчимдсэн мал аж ахуйг бий болох уур амьсгалын энэ цаг үеийн төсвөрлөлт өөрчлөлтөнд төсвөртэй мал аж ахуй бий болох зорилгоор энэ төслийг хэрэгжүүлэх гэж байгаа. Цусвийн ерөнхий зарцуулалт нь бол мал аж ахуйн салбарын буюу малын эрүүл мэндийг сайжруулах чиглэлээр анхан шатны 54 аж ахуй нэг мал эмнэлгийг чадахжуулах. За мөн одоо энэ төслийн хүрээнд хамрагч байгаа бүс нутагт малын энэ гаралтай бүтээгдэхүүний өсөлт чадварыг нэмэгдүүлэх чиглэлээр мөшгөх систем, бүртгэлийн системийг боловсруулах болгох, мөн хагас эрчимдсэн мал аж ахуй бидний хэлж зансан фермерийн аж ахуйнуудыг бийж болгоход дэмжлэг үзүүлэх зорилготой ямар нэгэн тийм одоо малчтын уламжлалт мал аж ахуй хэвийн амьдрал дээр
одоо өөрсдийнхөө хүрээн шийдэе явж байгаа энэ хашаа хорог одоо яц засч янзлах асуудал бол байхгүй гэдэг хэлж хэлье. За бүх чулууны бүрд орж гүшин.